Дархуул аймгийн Азаг даргын тамгын газар аймгийн эмэгтэйчүүдийн холбоотой хамтран мянган ээжийн баярыг жил бүр тэмдэглэдэг уламжлалтай. 1995 онд анх энэхүү баярыг тэмдэглэж ирснээс хойш өнөөдөр 22 дахь жилдээ золгож байна. Жил бүрийн энэ өдөр Дархуу хотыг бүтээн байгуулахад гар бие оролцсон, манлайлан ажиллаж байсан үе үеийн буянтай ээжүүд, ажилсаг, тэргүүний шилдэг эмэгтэйчүүд хойч үеийг залгамжлын охид бүсгүүчүүдэд алдаршуулан тэднэр бахархан гойж талархан тэмдэглэсээр ирсэн билээ. Орон нутгийн хөгжлийн бүтээн бүтээлчээр ажиллаж өөрийн идэвхтэй мандатаараа байгууллага хамт олон савраа авчирсан шилдэг эмэгтэйчүүд бидний дундаас төрөн гарснаас Хөдөлмөрийн Баатар 4 гавьяа цодтон 8 эмэгтэй байгааг энд дуудахад таатай байна. Шинээр байгуулагдсан Монгол Улсын засгийн газраас эмэгтэйчүүдийн чиглэлээр олон арга хэмжээ авч хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. Үүний нэг жишээ нь Монгол Улсын хүн амын өсөлт, төрөлтийг дэмжих бодлогын хүрээнд ихэд тэтгэмж хөнгөлт болох тухай хуулийн төслийн үйлчлэлээр төслийг хийгдсэн. Хуулийн төслийг боловсруулан засгийн газрын хурдаар одоо хэрэгжүүлж байна. Энэхүү хуулийн төсөлд тэгээс 3 насны хүүхдээ асарч байгаа ихэд улирал бүр цалин болох цалинтай ээж хөтөлбөр хэрэгжүүл. Нийгмийн даатгалын шимтгэлийг 100% төрөөс хариуцаж мөн 3 ба түүнээс олон хүүхдээ өвд толгоосон ихэд хөдөлмөрийн үлсний доод хэмжээгээр улирал бүр дэмжлэг үзүүлэхээр туслаа. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулан Дархуул аймгийн эмэгтэйчүүдийн холбоо Дархуул аймгийн Засаг даргын тамгын газартай хамтран энэ жил 22 дахь жилдээ зохион байгуулж байна. Дархуул аймгийн хэмжээнд 51.3% нь эмэгтэйчүүд байдаг. Энэ дундаас бид нар жил болгон уламжлал болгон зохион байгуулж байгаа мянган ээжийн баярт маань энэ жил нийт 66 ээж мэн 33 ээж мэн шилдэг ээж буянтай ээжийн номинацд байгаа. Тэгээд Дархуул аймгийн шагналууд Монголын эмэгтэйчүүдийн албаны хүндэт тэмдэг, Дархуул аймгийн эмэгтэйчүүдийн албаны хүндэт тэмдэг, дурсгалын тэмдгүүд дээр шагнагдж байгаа. 1911 оны 3 дугаар сарын 8-ны өдрийг олон улсын эмэгтэйчүүдийн баяр болгон тэмдэглэж 1975 оноос хойш жил бүр энэ өдрийг олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын өдөр болгон дэлхийн өнцөг булан бүрт тэмдэглэлээр ирсэн түүхтэй. Дархуул аймаг нь нийтдээ 99 мянган гаруй хүн амтаагаас 50.9%-ийг эмэгтэйчүүд эзлэж байна. Нийт эмэгтэйчүүдийн маань дунд алдар тэхийн 1-р одонтой 2164, алдар тэхийн 2-р одонтой 4527 эхчүүд байна. Шилдэг ээж буянтай ээжүүдэд тодруулан шагнахын өмнө Дархуул аймгийн Засаг даргын шагнал, Дархан сумын Засаг даргын болон Монголын эмэгтэйчүүдийн холбооны шагналаар шагнаж урамшууллаа. Аймгийн тэргүүний ажилтны цол тэмдгээр 5, аймгийн Засаг даргын жуух хүчгээр 4, Дархан сумын Засаг даргын жуух хүчгээр 2, Дархуул аймгийн эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр 1, Монголын эмэгтэйчүүдийн холбооны дурсгалын тэмдгээр 2, Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр 11 ээжүүд, эмэгтэйчүүд шагнагдсан юм а. За би 9-р огийн иргэн Минт Жаргал гэдэг хүн байна. Энэ сайхан баярын өдөр Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр шагнагдсандаа маш их баяртай байна. Ингээд энэ Мартин 8 шинэ жилийн цагаан сарынхаа энэ сайхан баярын өдрүүдээр эмэгтэйчүүд маань маш олон хүн шагнал авч урам зоригтой шинэ оноо өгтөж байгаад маш их баяртай байна. Тэгээд нийт Монголын ард түмэнд болон Дархан уул аймгийнхаа бүх эмэгтэйчүүдтэй баярын мэндчилгээ өргөн дэвшүүлье. Тэгээ өнөөдөр Монголын эмэгтэйчүүдийн баяраар Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр шагнагдсантай маш их баяртай байна. Ингээд энэ дарханчууд, залуучууд та бүхэндээ эрүүл их аз жаргал, сайн сайхан хүрсээрөө. За ингээд юуны өмнө өнөөдөр Дархан уул аймгийнхаа нийт эмэгтэйчүүд болон нийт эмэгтэйчүүд олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргье. Өнөөдөр одоо ингээд Дархан уул аймгийн тэргүүний ажилтны цол тэмдэг авсандаа маш их баяртай байна. Залуу ээжүүдтэй хандаж ер нь хүн хөдөлмөрлөл хийж ивэл хүмүүсийн одоо ажил амьдрал их сайжирдээ шүү. Тийм учраас одоо эмэгтэйчүүд бол арга гэрээ үүрч байдаг. Тийм учраас энэ сайхан одоо нэр хүндтэй ажлаа улам сайхан үргэлжлүүлж одоо хойш үеэ залгамжилж яваарай гэж хэлэх байна. Эх орон ард түмэн орон нутгийнхаа хөгжлийн төлөө бүтээлчээр ажиллаж өөрийн итгэх манлайлалаараа байгууллага хамт олон салбараа хушуучилсан шилдэг эмэгтэйчүүд бидний дундаас төрөн гарснаас Хөдөлмөрийн Баатар 4 гавьяат цолтон 8 эмэгтэй Дархан уул аймагт амьдардаг байна. 2017 оны шилдэг ээжээр баясгалан бүтэн сайн саран гэрэл таванжин мамажи төмөрсөх солонго нор сүрэн давааж уран чимэг бат дүгэс сувдмаа сайн бэлэг гэсэн 13 ээж шалгарч энэ өдөр өргөмжлөл мөнгөн шагналаа
анхаардаж авлаа. Буянтай ээжээр цэрэн пагам, дулмаа, цэрэн пил, үүр цайх, юн гэрэн, төвшин цэнгэл, алтан гэрэл, цэрэн, инх тайван, бадам гарав, норов, цэвлэмаа, цэрэн долгор, баясгалан, дашаа, валия, оюун, цэцэгмаа, сумья гэсэн 19 ээж буянтай ээжээр шалгарсан байна. Их баяртай байна. Өнөөдөр одоо Дархан хотынхаа шилдэг эмэгтэйчүүд эмэгтэй болсондоо одоо мат туйл их баяртай байна. Хэдэн хүүхэд төрүүлж байна? Би 3 хүү төрүүлсэн. 3 хүү минь бүгдөө дээд сургуультай өссөн улс их орондоо ажил хийж амьдарч байгаа. Ерөөсөө тийм л их баяртай байна. За, залуу хожуугиндаа хандаж та юу гэж? Уу ер нь ирээдүйн одоо энэ хооч үеийнхэндээ ярихад бол ер нь хүн шударгалд амьдрах ёстой. Шударгал байвал бүх юм сайхан болдог гэдгийг л хэлмээр байна. Өнөөдөр энэ Мянган ээжийн баяр 107 дахь удаагийн одоо энэ сайхан баярт үйл ажиллагаанд оролцож энэ хүнтэй сайхан одоо шагнагдаж байгаадаа үнэхээр маш их баяртай байна. Сэтгэл маш их тоогдолжээ. Ер нь залуу хооч үеийн маань одоо хүмүүс эх орноо одоо авч явах энэ хүмүүс бол үнэхээр нэг нэгээ хүндэлдэг, хайрладаг, үнэн шударга одоо тийм энэрэнгүү тийм сайхан иргэд өсөн хүмүүжээсэй л гэж өрөөж байна. 22 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа энэхүү арга хэмжээ Дархан уулын аймгийн залуучууд театрын их танхимд амжилттай зохион байгуулагдлаа.